Энийг давчих хоёр асуулт асууя. Нэгдүгээр нь одоо энэ 2 жилийн өмнө нөгөө ковидын халдвар хийж дахал орж ирэхэд л бид ярьжсэн. Манай орны эдийн засгийн хувьд бол маш тодорхой. Ихэнх нүүрснээс хамааралтай. Тийм учраас энэ говийн бүс нутгаа ногоон бүс байлгах. Тэгээ энэ дээр анхаарал тавь ажиллагсан. Тэгээд хариуцлага зохион байгуулалтын хувьд арга хэмжээ авч чадсангүй өнөөдрийн ийм байдалд л хүрлээ л дээ. Би бас их хурлын чуулган дээр хавар хилжсэн. Нэг хариуцлагагүй одоо аж ахуй нэгж хов хүнээс шалтгаалаа л. Тийм ээ. Тодорхой жишээ байгаа шүү дээ. Эндээс дотоодын хүн тээврийн автобусны жолооч нь ковидтэй очсон жолооч нөгөө аж ахуй нэгж нь үгсэн хувилда дараад хөсөөдөд мэддэхгүй, цэнцгой комиссд мэддэхгүйгээр дарж эмчилнэ гээд тэгээ байж яхад нөгөө тээврийн жолоочийн нэг орон гарангуут нөгөө нөхөр маань харин тээврийн жолооч тээврийн тэргээ барьж цаашаа ороод тэгээд таг гэбэрэгдэл. Тэгэл одоо хэдэн 10 хоногоор хичнээн одоо 100 жолоочийн тээвэр туурга энэ бүх юм чинь таг гацчаад ингээл зурж байна. Нэг жишээ шүүд. Тэгээ иймэрхүү байдлаас болоод нөгөө ногоон бүс байх энэ асуудал чинь хүндрээд идэг. За тэгэл яхав да одоо тэгэл хөршигөө хараад гараа бүгдээрээ хараагаал эндээс л одоо хятадуудаас болохгүй нэ гэд хараагаад байдаг. А гэтэл чинь бол энэ өнөөдрийн энэ дэлхийн нийтийн хамарсан энэ хижиг дахалтай холбоотой асуудал чинь энэ улс орны одоо үхэл сэхэлтэй холбоотой асуудал болоод байна шүү дээ. Тэгээ ийм юм дээр одоо ямар зохион байгуулалт хийх юм бэ? Одоо тэгээд тэр үнэхээр одоо хоёр талдаа шинжилгээний хүч юм зөрүүтэй гараад байгаа юм уу? Яагаад байгаа энэ талаараа нэг тодорхой юм хэлээч. Хоёрдугаарт одоо энэ олон жил ярьж байгаа энэ төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой юм ингээл одоо гацаад байдаг. Их хурлаар одоо эргүүл тойруулж байгаа л ингээл шийдвэр гарсан. Тэгээ бодит байдал дээр ажил хэрэгждэггүй. Бидэнд бол нэг зовлонтой юм байна шүү дээ. Нийгмээр одоо энэ 76-г л үеийн энэ их хурл 76-г л хараагаад байдаг. Гэт бодит байдал дээр төрийн тамга барьж байгаа ерөнхийлөгчөөс эхлээд ерөнхий сайд энэ ажил хариуцж байгаа улсууд чинь одоо гадаад улс орнууд. Ялангуяа энэ хоёр өөр улс орнтойгоо ярьсан хөрсөн ийм юмнаасаа эргэж боцдог. Энэ нь одоо хичнээн жилээр хойш нь чангаадаг ийм зүйлүүд байгаа шүү дээ. Тэгэхээр наадах асуудал чинь нэг талдаа гарсан гэж ойлгохгүй. Таны хэлээд байгаа танилцуулгаар бол хөдөлгөөнгөө одоо болсон юм шиг ерөөсөө эдгэн сарын дараа ашиглалтанд орохоор юм шиг ийм юм яриад байна шүү дээ. Энд дээр нэг тодорхой хариулдаг гэж. Тэгээ үүнтэй холбоотойгоор одоо энэ та бүхний ирүүлсэн мэдээлэлээр бол 223 аж ахуйн нэгжийн 16767 тээврийн хэрэгсэл 14500 жолооч хэвж. Энэ улсуудын одоо төмөр зам орохоор зэрэг энэ улсуудын эрх ашиг яах юм болж байна? Ажлын байр нь яах юм болж байна? Энд дээр За 85 Жирал сан зам төр үйлчлэм навтэр болгох газар дээр байна. За сая миний 9-р сард 22 хоног орчим ажиллахээр очиж ажилласан. За энэ ажиллаж байгаа үед бол энэ шинжилгээний зөрүүтэй холбоотой асуудлаар бас энэ хөсөөтийн эмч амар хэсгэлэн гэдэг эмч очиж ажилласан байгаа. Гол нь энэ бол энэ зөрүүтэй шинжилгээтэй холбоотой асуудлыг тодруулж учир байдлыг шинжлэх гэж ийм ажил өрцөн. За гол хүндрэл нь болохоор Монголын талд өгсөн шинжилгээний хариу сөрөг байхад хэд очлоор эрг болчдаг. За тэгтээ зэрэг энэ халдвартай гэсэн багийг 28 өнгийн хугацаагаар хятад тал дахиж хүлээж авахгүйгээд тэгээд дээрэс нь цагаан хатнаас гарах ийм шаарлалт тавьдаг 28 өнгийн хугацаанд. За тэгээд аж ахуйн нэгжээс нь жолоочоос дахиж өөрсдөө дотоодоо төрүүлсэн шинжилгээ аваад за хот руу уцлаар нь хөсөөд болон хувийн өмнөлгүүдээр давхар шинжилгээ өгүүлээд за энэ дээр бол сөрөг хариу гардаг. За ингээд эрүүл халдваргүй байхад та нар гаргачлаа. Цагаатнаас гарахгүй гэдэг ийм маргаан үстэг ийм асуудал байсан. За тэгтээ зэрэг энэ нарийн мэрэгжлийн унсууд маань шалгаж үзээд за мөлийн хэдэд нь бас зөрчил янз бүрэнүүд тодорхойлогдсон байж байгаа. За тухайлхын бол нэг тохиолдлыг хэлэхэд тэрэн дээр бол нөгөө халдвартай хүнийг өөрийнхөө оронд өөр хүн шинжилүүлээд за тэгээд цааталт гарахлаар нөгөөх нь баригдаад ингээд явсан тохиолдол байж байгаа. За энэ тохиолдолд бол тэр багийн нөхдөд бол бүгд маш их бухимдсан ийм асуудал үүссэн байж байгаа. Тэр баг дээр бид нэр шөнө очижсэн. За тэгээд ерөөхдөө бас багцаалсан юм шиг байна. Бүр арга барахтай дундаасаа тэр хүнийхээ нэг цалингийн олгыг гэдэг хүртэл асуудал хэрэгжсэн. Тэгээд энэ болгарсан байж байгаа. За энэ дээр бас нэмээд бол одоо бас энэ кемпийн дэглэм суул байна. Гаднаас байн хүн оруулдаг. За урд нь бас идэгдсэн мөртлөө тэрийг нуугаад яадаг өнгөрөөсөн юм асууд байдаг.
За энэ ажил хариуцлагууд нь бас ур чадвартай холбоотой. Өөрөлдөх мөн өмнө ажиллаж байсан орон нутгийн мэргэжлүүдтэй бол 2-7 оны хугацаатай сумдуудаас татж авч ажилладаг гэсэн. За бас нэг өөр хариуцж байсан бас нэг хүн дээр мөн ноцтой хэдэт нь нөхцөл байдлыг тодорхойлж ясан байгаа. Тогтоогдсон байж байгаа. Гэх мэт энэ ер нь дотоодын нөхцөл байдлаа холбоотой энэ гарсан юм байж байгаа. За дээрэс нь бас тэр нэг босго гэж нэг тийм юу гэдэг юм бэлээ. Одоо халдварыг тодорхойлоход одоо нэг үзүүлэлтүүд нь 40 гэж байдаг. А тэр нь бол хятадын барьдаг тэр босго найр өндөр, а манай хайр сул байдаг гэдэг. За энэ байдлуудыг бас тодорхойлоод ингээд хэрэгдэхтэй зэрэг сүүлдээ бол бас нэг зөрүүн бас харьцангуй багасад ер нь баг зөрөх өлцөө. Өөрөөр хэлэх юм бол Монголын талд эрг гэд эрг гэсэн хариутаа оцсон усууд хятадын талд бол яг л эргээр сүүлийн одоо нэг 2-7 оны дотор бол харьцангуй гайг болсон байгаа. За ийм мэдээлэл өгье. За баярлалаа. Албан ёсны юм ярина шүү. Зах төр боо олж байгаа юм шиг юм. За 81 Балтар сайд. За Батэднаургийн асуултанд хариулъя. Төмөр замын энэ 5 толгой зүүн баян чиглийн төмөр зам бол сайн явж байгаа. Одоо ер нь бид нар 2022 оныхоо 1 сарын дундуур бол утсан арилцаа гаргалт хэрэгний хөдөлгөөн нээнэ гэсэн байдалтай явж байна. За 5 толгой гашуун сухай чиглийн төмөр зам дээр төрүүн зөвхөн гишүүнийг асуухад би бас хэлсэн. Энэ 5 толгоогоос гашуун сухайд хүртэлх өртөө хүртэлх зам маань бол 22 оны 7 сард ашиглалтанд орчих юм. А одоо бол бид нар зэрэгцүүлээд тэрний дараа одоо энэ хил холболтын цэг хаан шилжүүлийн ачлт хийх үү гэдгээ хятадын талтай тохирчвол нөгөө хоёр талаас нь хил дээрээ уулзах бүтээн байгуулалтын ажил гэж бас үргэлжилж явагдана. Тий, тэн дээрээ одоо яг одоогийн байдлаар бол өнөөдөр шилжэл явагдаж байна. Бид нар аль болохоор засгийн газраас гарсан шийдвэр бол одоо энэ 10 сарда багтаагаад шийдлээ гаргаа гэдэг чиглэлөгцөн. Тэгээ манайхан ажиллаж байгаа гадаад яамч ажиллаж байгаа. Энэ бол жоохон бас болгоомжилж байна яг үндэ бол цаг хугацаа бас авчихгүй дээ. Яг хил холбоотын зэг дээр маань саад болохгүй. Жоохон яривхтай асуудал байхыг үгүйсэхгүй л байгаа. Тэглээгээд бүтээн байгуулалтын нэг гашуун сухайд хүртэлх баригдах замын бүтээн байгуулалтын ажилд ямар нэгэн нөлөө байхгүй. А бүтээн холбоотын өмнө бол бид нар тээвэрлэлт бол явагданаа. Гашуун сухай төртөн дээр авчирна. Цаашаага чингэлгээр автомашинаар богины тээвэр хийчнэ гэдгээ төлөвлөе явж байгаа. За одоо төмөр тогоогийн анх төрхөний богийн батар гэнэ шүү. За асуух уу? А миний асуултанд манай алдарт тодорхой хариулсангүй л дээ. Энэ цаана нь урд нь дээд төвчний уулзалтаар тохирсон юмнаас ухардсан тийм урхагтай байгаа юм уу? Тэгээ байжсэн зэрэг л одоо болохоо хэлсэн гэж нэг юм ярьдаг шүү. Өөрөөр чинь хэлээд байгаа юм дотор бол энэ ч одоо аль талдаа шилжүүлэн ачлтыг хийх нь тэр нь тодорхой биш. Холболтын цэг тодорхой биш. Дээрээс нь та өөрөө түрүүн хэллээ 5 толгой гашуун сухатын төмөр замын одоо санхүүжилтийг бол 5 толгой нүүрсний ордын орлогоор санхүүжиж байгаа гэсэн тийм мэдээлэл над байгаа л гэж байна. Ямар ч тийм тодорхой мэдээлэл алга шүү дээ. Тэгэл ийм байдалтайгаар эн чинь одоо ингээд хэдхэн сарын дараа ашиглалтанд орно гэж яриад байгаа чинь нэг л тийм цаг хугацааны хувьд боломжгүй юм шиг нэг л итгэл үнэмшил тийм сонсогдохгүй л байна да. Юм тодорхой л амар санагдах юм. За одоо төмөр тогоогийн нэмэлт дор цайдрал. За 80 За та бүхний өдрийн амгалыг айлах чинь. Одооноос энэ асуудлаар хаана нэгдсэн ойлголттой цаашаа явахгүй болохгүй ийм асуудал байгаа. 14 онд нарийн цэргийн төмөр зам барьна гэд тэр өндөр дээд төвшөнд тохиролцчихсан. Цаад тал 320 км төмөр зам, 20 км төмөр зам ганц модноос бууд хүртэл тавьчихсан. Манайх сөүлд нь өргөн зэргийн төмөр зам тавьчихсан. Энэ царгийн зөрүүнээс үүдэлтэй асуудал одоо яригдж байгаа. 13 орчим км төмөр зам тэр ганц мод гашуун сухат хоёрын хооронд тавих юм байлээ. Тэр 13 км За 80 нямдар цайд гүйцэж харуулъя.
тэрэн дээр ч нөгөө огтлцох зэгийн асуудал ганц модон дээр гарах юм уу, хашаа сухаад дээр хийх юм уу гээл асуудал үүсчихсэн. Одоо энэ асуудлыг яригдчих. Нэгдүгээр тэнийг их хурлын гишүүдэд яг байгаагаар нь хэлээ гэж би бодсон юм. Би энэ төмөр замын асуудлаар олон жил ярьсан юм шүү дээ. Хоёрдугаар та энэ гашин сухатын асуудлыг сангийн сайдад засгийн газрын зүгээс хариуцуулсан. Цаашдаа сангийн сайд энэ гол асуултуудаа авч явна. Ер нь гашин сухатыг хөгжүүлэх төлөвлөгөө гэдэг юм хөгжлийн төлөвлөгөө маягийн баримтч гаргаж аж уурын ирээдүйд энэ боонтыг ямар төвшөнд өргөх юм гэдгээ одооноос сайн тогтчихөө цаашаа явахгүй болохоор гоолчихсан. Уламжлал туучин машинаар гардаг ажил алдаг оног хийгдэж байна. Одоо нэг терминал гэдэг юм байгуулчихсан байна. 30 га газарт эрхчлээс энэ төмөр замаар тэнд нөөс буун. За халдар сайд 15-аас 20 саяын гэж ярьж байгаа. Ер нь цаад хамгийн өндөрөөр тооцсон бол 35 сая тонн нөөсний асуудал байгаа юм байна лээ. Ингээд бас нэг тийм жолаачгүй тээвэрчгүй агарын дөвжинтэй тээвэрчгүй бас нэг юм хувилбар дөрөвдөг хувилбар яригдчихсан. Энэ бүхнийг тооцчиж энэ гашин сухатын асуудлыг нийгмөр шийдвэрлэж нэгдсэн ойлголттой болохгүй юм байна. Гашин сухаттар үүсэж байгаа өнөөдрийн хүндрэлтэй нөхцөл байдал бол эрдэл ковид. Одоо тэр цай зөвшөөрлийн асуудал гэн машин гарч чадахгүй байгаа асуудал гэн нөөс гарч чадахгүй байгаа асуудал гэдэг эн чинь ганцхан шалтгаантай ковид. Урд айл өвлөөлийн хийх гэж байгаа. Гаднаас ковид алдахгүй байх явдал нь улс төрийн нэг номерийн ажил гээд даалгавар өгдөгдчихсэн. Ковид илэрсэн тохиолдолд хаалт арга хэмжээнүүдийг авчаа. Тэгвэл ковидыг даван туулах асуудал бол энэ ганц модны цааш тийм ер нь бус бонтууд ялгаагүй ийм л байдалтай байгаа гэдгийг би гүйшүүд хэлье. За юуны тухайд Зүүн Баянгийн төмөр зам чинь 414 орчим. Гашин сухат чинь 238 байхаа. Ийм 600 км төмөр замын асуудал өргөнөр баригдчихсан. Ийм асуудал байгаа маа. Одоо нөгөө тал бол өндөр дээд төвшөнд тохирцсанаар асуудлаа шийднэ гэдэг ийм үгийг баян хэлж байгаа. За төмөр тоогийн төвшин гэсэн.